Орон төрийн эмзэгчтэй ам нээвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ доо бид Арчс намын уул уурхаан бодлогын зөвлөлийн дарга Арын болдыг ураад байна. Студиуд ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр 2012-аас 16-ны хооронд та чинь Эрдэнэс Монгол компанид уул уурхаан хариуцсан тэрүүн дэд захирал байсан шүү дээ. Тэгэхээр тухайн үед бол бас нэлээд олон томоохон стратегийн ордуудыг ашигланд оруулах мөн уул уурхаан бодлогын баримтчгууд яг эд батлагдчихсэн үе. Тэгэхээр тухайн үед таныг одоо дэд захирал байх үед Эрдэнэс Монголын харьяанд юу н хичнээн стратегийн орд хамаарч байсан бэ? Миний ойлгосноор бол одоо нэг 16 стратегийн орд тухайн үед байгаад энд чагсалтанд орж исэн гэж санагдаад байна. 2012-аас 16-нд орсон нь заст төрийн эрх барьж байгаа үед 12 оны 10 сард уул уурхаанд баримтлах төрөөс баримтлах уул уурхаанд баримтлах төрийн бодлого батлагдсан их хурлаар. Тэгээд 2013 оны 3 сарын 16-нд засгийн газрын 100-дгаар тогтоол гараад Эрдэнэс Монголын дор стратегийн бүх ордуудыг төлөвлөрүүлээд нэг толгой компани тоглосон байхгүй. Энд бол Эрдэнэ, Оюу толгой, Таван толгой, ингээ баг нуушин бүгдээр ороод яг 31 орд байсан. Тухайн үед идэвхтэй үйл ажиллагаа явуулах 16 ордын нэрсийг тэр үеийнхэнд нь тавьсан л да. Одоо энэ 16 ордос чинь одоо ингээд 7-ны төрд үлдсэн. Бос нь ингээд яасан чим янз бүрийн замаар ингээд сугалж авсаар агаад байхгүй болцсон гэдэг асуудал яригдаж байна. Энийг та юу гэж харж байна? Энийг мэдгүй. Би бол ерөөсөө ойлгоогүй. Урд нь ч зарим стратеги ордуудыг хувийн өвчлөхийг авцсан байсан. Сүүлд нь ганц нэгийг одоо авсан. Тэр жаргал толгой Эрдэнэ нутгад ерөнхийдөө нэг стратеги сугалж аваа. Тэрнээсээ бол асуудал үүсээд асуудал оролцож исэн та хүмүүс. Тэгээд сүүлд нь хувийн өвчлөлт очсон ордууд бол цөөхөн. Урд нь бол хувийн өвчлөлт байсан ордууд бас байгаа юм. Тэрийг бол төр одоо ялгаж салгахын зөвлөлтөө. Одоо бол хитрхи их нэг ус төржүүлээл байна. Тэгэл баялагын хууль гэж сая батллаа. Энэ баялагын хууль чи 15-аас 16-нд Эрдэнэс Монгол компани хуульгаар батлагдсан байсан байхгүй юу? Ер нь бол бүх стратегийн ордуудаа ягаад төр тодорхой хувийн эзэмшээ. Гэхдээ хувийн өвчлөлтөд эдийн засгийн бодлонд дарамт үзүүлэхгүйгээр бий болгоё гэж хэлсэн. Яаж гэвэл хувийн өвчлөлтөд гаргасан зарлыг 34% ноогдох зардал бол бас төлөх боломжтой мэй гэдэг яриа хэлцээрүүд явагдчихсэн. Яг баялагын сангийн гэдэг нэртэйгээр батлагдаагүй арай өөр нэртэйсэн сангад байна. Өөр нэртэйсэн харин тийм Эрдэнэс Монгол компани өөрөө бие даасан хуультай болоод тэгээд баталцсан 16-нд баталцсан үеийг 17-нд хүчингү болгочоод 7 жилийн дараа дахиад шинэ юм гаргаж ирж байгаа юм шиг. Тэгэхч баталчихсан шүү дээ. Энэ ардын намайг чинь ингэ төрөөд байгаа хэрэг. Юуныг бодтой үйл ажиллагаа нь явах сайн талтай хуулиудыг зориудаар зогсоочоод байлгаж байлгаж байгаа нь одоо нэг сайхан ухаантай юм шинэ юм сэтэд гаргаж ирж байгаа юм шиг. Тэгэл сүржигнэл нөгөө байсан үеийг өөртөө зогсоочоод нэрийн өөрчлөлт дахиад батлаж гаргаж иргээл айл хоримтлын сан, баялагын сан гэж баахан сангууд байгуулаад хонх цохол, данх шүглдүүлэл ингээл утна. Ийм л хачин болчлоо шүү дээ. Тэгэхээр таны үед одоо тэр идэвхтэй үйл ажиллагаа явуулах одоо 16 ордын нэрсийг ингээд жагсааж исэн тухайн тэр ордуудаас одоо 7 нь үлдчихлээ. Бусад 11 нь яасан мэдгэдэггүйгээд тэрийгэ буцааж төр давах юм уу? Эсвэл одоо хуулийн заснаар тухайн ордуудын одоо 34-51% хүртэл магадгүй 100% хүртэлх одоо ноогдлоо ашигч гэдэг юм уу? Төрийн одоо хувийг одоо нөхөж авах асууд бас хөндөгдөж эхэллээ гэж хараад байна. Үгүй. Төрийн хувийг нөхөж авахдаа бид нар яаж бодох хэрэгтэй чинь энэ хувийн өмчлөлийн компаниуч маш их ажил хийгээд 10 20 жил хөрөнгө оруулалт хийгээд гадаа дотоос хөрөнгө оруулалт босгоод аюул их ажил хийцэн байж хат нь гинт орж ирэл төр юм аа мэднэ гэж хурааж аваад яг л энэ одоо Венесуэл гэдэг улс шиг боллоо шүү Угачаос гэдэг ерөнхийлөгчтэй болж өрнгөтэй бүгдийн төр нөгөө хувийн өмчлөлийн бүх хөмч өрнгөө агаад бүх томоохон уул уурхаан одоо төрдөө хураагаад авцсан. Бүх хөрөн уул уурхааныхын үйл ажиллагаа зогсоод улс нь тэр чигээр дампуурчих. Монгол яг тэрний араас яваад. Юу болоод байгаа юм бэ? Хувийн өвчлөгийг дэмжих байтал улмал хавчаад, улмал боогоод, улмал дээрэмдэл хувийн өвчлөг хулгай хийсэн байна. Хулгай хийсэн болохоор хуульгоор энэ нь буцааж хураана гэл. Тэгээ хулгай хийсэн бол хулгайг нь хуулиар тогтоолгоо шалгуулад тэгээд хурааж авах юм аа хурааж авах. Ямар хувийн шүүхийн шийдвэргүйгээр ийм зүгээр л асуудлыг яриад алах цохол бүх асуудал шийдэгдэт байх гэж юу гэсэн үг юм бэ? Хэдэж хувийн хөрөнгөөр хайгуулна хийгдсэн, хувийн хөрөнгө оруулалт хийчихсэн уул уурхайдын асуудал дээр төр гард өргөж болохгүй. Харин стратегийн ордуудыг ямар нэгэн байдлаар нөөцийн өөрчлөгч гэдэг юм уу, тээзүүгийн өөрчлөгч замаар хувийн хөвчл рүү ингээд залдаад авцсан ч юм уу, иймэрхүү асуудал байна гэдэг энийг заагалж ялах хэрэгтэй гэж байна. Хань тань таны хэлж байгаа зүйл заагалж ялах хэрэгтэй шүү. Яг нь
хууч нийгмийн социализмын 60-80-аад онд Орос зөвлөлт холбоот улсын тусламжтайгаар ордууд нээсэн байсан, нөөцийн тогтооцсон байсан ордуудыг өнөөдөр нэгч эргэлтэнд те зах зээлийн эргэлтэнд оруулаг үйл ажиллагааг нь явуулдаг гэж хоёуншил аваад те өндөр үнэтэй болгоод бүтээнжин нэмэгдүүлээд зах дэлхийн зах зээлд гарах төвшөнд аваачсан байх шууд ирэл стратеги ордсон улс нөөцийн тогтоосон байсан нат 34% нуураалах 50% нуураалах улсын өмчөө гэл ингээл зарлах чинь хамгийн бүдүүлэг муухан зүгээр л хувийн өвчлөхийн дээрэмд тон дээрэмд чиш зүгээр тэнд тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтын бүх юм аудит өгнөл тооцоо шинжилгээ хийлгээд тодорхой хэмжээний хөрөнгө зардал гарсан бол тэр хөрөнгө зардалтанд таарах тэр үнийн дүнтэй нөхөн долгуурыг олох хэрэгтэй байхгүй юу? Тэгээд зарчмаар цааш явж удаа ш. Хуулийн дор тэгш хэрэгтэйгээр амьдрнаа. Үндсүүлэн чи цаг. Гэсэн ямар ч хууль өөр асуудлуудыг шийдэе явж байгаа нь утга алдчих байгаа байхгүй юу? Энэ ямар зарчим юм? Ер нь бол ашигтан болтлын тухай хуулиар стратегийн ордуудын 10 хүртэлх хувийг олон нийт одоо хувьцаа байдлаар эзэмшнэ гэж заасан. Тэгтэл энэ заалт бол зөвхөн ганцхан стратегийн орд буюу Эрдэнэс 5 толгой дээр хэрэгжээд босод стратегийн ордуудаас бид нэр одоо хувь хүртэж чадахгүй тэндээс хизээ хүртэх нь ч тодорхойгүй нэг юм байдлаар яваад ирлээ л дээ. Энийг та юу нь юу гэж харж байна? Ер нь бол хувь хүртэх зөвлөлтөө 10% төгтөр 10 байтхаа хувь эзэмшиж болно шүү дээ. Тийм баг. Тэр тийм. Яг нь 10-аас дээш 10 гэдэг бол хамгийн бага хязгаар гэж ойлгож болох уу? Хамгийн бага. Хамгийн бага хязгаар нь стратегийн ордууд дээр 34% байсан болно шүү дээ. Ард түмэнд 34% эзэмшээ. Тэндээс байлгийн сангаас, хуримтлын сангаас ард түмэнд ногд ашиг авах явах хэрэгтэй шүү дээ. Энэ 5 толгой ногд ашиг чинь 10% гэдэг нь хэтэрхий бага байгаа юм. Тэгээд ер нь бол 5 толгой 100% ард нийтээр эзэмшин чи яа дий. Тэр зарим нэг намууд ярддаг л өгтөв попер хуур. Шууд хувь нэг 7 өдрийн дотор хувь оруулж ирэл батлаад тэдний юмыг хураагаад авахлаар чи яа цаана ямар ихтгэл үнэншлээж ямар дэлхийн томоохон компаниуд Монгол төрөнг оролт хийх юм бэ? Тэгээд одоо тухайн үед яг таны намын үед бол одоо юу гэдэг ирээдүйн өв сан гэдэг тэр санд л одоо ашигт малбалын орлогоос илүү гарсныг нь хоригдлуулад явна гэжсэн бол одоо энэ шинэ хуулиар чинь нэг 3 сан шинээр бий болж байгаа. Тэрийг тэгээд 3 өөр юм хариуцаад 3 өөр зорилттой батлагдж байгаа гэж яриад байгаа шүү. Үгүй ээ. Ирээдүйн өв сангийн тухайн үед чинь илүү гарсныг биш байхгүй юу? Ааха. Ашгийнхаа 30% хоригдлуулна. Одоо энд нөгөө уруу хувааж байгаа байхгүй. Хоригдлын сан гэдэг илүү гарсны биш. Илүү гарсан. Шууд 30% байна. 30% нь хоригдлын санд. Энэ хоригдлын сан чи ирээдүйн өв сангийн тухай үед одоо ч байгаагаар ирээдүйн хойч үедээ үлдчихэж байгаа. Заавал хадгалаад үлдээж байгаа. Аа тэгээд 30% нь бол одоо үйлдвэрлэлээ хөгжүүлэх, баяжуулах, өргөжүүлэхтэй шинэ дэл хөрөнгө оруулалт хийх. Аа үлдсэн 30%-ыг бол одоо тэр нийгмийн халамжийн салбар ч юм уу, эрүүл мэнд, нийгмийн даатгалын салбар бусад янз янзын сангуудад хуваарлахаар тийг төлөвлөгдсөн байхгүй. Одоо энэ гурав задлаад нэг нэгс баялагын сан, хоригдлын сан гэх гурав задлаад гурван өөр юм болгосон юм шиг ярьж байгаа. Танад бас нэг санг гурав задлсан гэж тайлбар. Нэг сан дотор 30-30% хуваарлагдсан байсан чинь одоо гурван сан болгож харагдуулж байгаа. Тэгээд тэр чин арс намх юм хийдэг байхгүй, бүтээдэг. Юмаа хийдсэн чинь баахан ингээд сенсац болгоно л бүх делизэ дээр рекламдал ингээд явсангүй үйл ажиллагаа цаашид жигдэрэд явна гэдэг ойлголттой байсан. За за. А таны үед одоо жишээлбэл одоо Норвегийн сан, босод одоо Сингапурын ингээд босод орнуудын туршлагаас одоо судалж исэн гэж байна шүү дээ. Тэгээд энэ гурван сангийн чинь бас ингээд улс төрчид буюу салбарын сайтар нь ингээд хариуцаад захиран зарцуулах эрх үүсэх нь хэр зохистой вэ? Салбарын сайт хариуцлаар том мөнгөн дээр тэгэл идэв байгаа завчаа лөөр авилга хэл ахвал яваад байгаа шүү дээ. Нэг сангийн хуулийг гурван сангийн хууль болгож задлаад гурван бүтцэл нэмж байгаа гэсэн үг шүү. Гурван сайдд хариуцсан. Гурван сайдд хариуцсан. Тэгэл гурван сайдд баахан одоо уулуурхан бүх одоо стратеги ордуудаас орж иж байлгаас орж иж орлоо. Одоо тийш нийшин зарцуулна гэж дураараа дөрөг дунд чөнгөөр чөнгө жирэх нь шүү дээ. Гэхдээ яг чиглэл чиглэлээр хариуцсад явах нь бас зүг юм болов уу? Ганц сайд бол бас барахгүй шүү дээ. Тэр чинь ганц сайд дэш ерөнхий сайд халд ордын том санха байлах хэрэгтэй шүү дээ. За. Тэгвэл ерөнхий бүтцээр засгийн газар нөөрэ би бүтнээрээ тэр санга хариуцж явах бол гурван хүний эрх мэдэл Монголын хамаг сангийн хоригдлыг мэдүүлнэ гэж байхд болохгүй л байна. Тогоо үед бол нэг ирээдүйн өв сангийн хууль гэдэг батлагдж байгаа тал нэг л хууль. Тэгвэл засгийн газар их хурлаа тэ хянагддаг, их хурлын зохион байгуулдаг тийм
өөрчлөлт байсан баг. Таны харуул бол ерөнхий сайдын дор тэр сан одоо ерөнхийдөө шууд хариуцдаг байх хэрэгтэй гэж юм тийм үү? Салбарын сайд нар хариуцах шаардлагатай. Яг нь салбарын сайд нар. Зарим одоо жишээлбэл тэр Норвегийн жишээгээр бол Норвегийн төв банк нь хариуцж явдаг гэсэн юм сонсогч байсан. Бас гадны менежментийн багш бас байдаг гэж зарим улсууд янз бүрийн хөлбөр өгдөг билээ тийм. Нөгөө төлөвлөлийн удирдах зөвлөлд нь Норвегийн төв банк нь хариуцж байгаа мөртлөө төлөвлөлийн удирдах зөвлөлд нь гадаадын иргэд байдаг байхгүй юу тийм. Бүр экспертүүд тусгаа тийм мундаг мэрэгжлийн тэрэгээр мэрэгцсэн. Ашиг сонголын холбоо байхгүй. Байхгүй. Ашиг сонголын зөрчил үүсгдэг байхгүй. Гэтэл Норвеги гэдэг улс ч өөрөө тийм энэ тгсээр ямар улс вэ? Монголчууд тэрэнд төрөх болог ингэж их хэдэн 100 тэр бумаар нь хэдийн их найдаар нь идэж ууж байгаа. Тэгэл жоохон мөнгө ороод ирэнгүүт нь одоо эдгээр чинь бүгдийг нь хоримтлалтаа үлдээх хэрэгтэй. Дараа нь үлдэн төрүүлж амлалтаа бийлүүлнэ гэж мөнгө тарахад ажил руу орж байна. Тэгэхээр сүүлийн үед энэ нүүрсний сонсголттой холбоотойгоор нэлээд олон эргэлзээтэй асуудлууд гарч ирж байгаа. За тухайлах юм бол танаа арчсан нам ирэх барьж явах үед одоо ингээд эрдэнэс 5 толгойн нэг бүр бүхэл бүтэн толгод алга болсон. 300 сая тонн нүүрс гэсэн асуудал яригдсан шүү. Миний үед 270 сая тонн нүүрс орон нутгийн том тавталгаа хоёрын хооронд байсан. Энэ хоёр чинь нүүрсний уурхай чинь ингээд залгаал юм чинь. Тэр нэгэд том тавталгаа нүүрснээс авцсан байна гэдэг асуудал яригдсан. Тэгэхээр хууль эмнэлтийн байгууллага шалгаад орон нутгийн том тавталгаа нүүрснээс толгодоос мулцгоос нь ороод нүрс авцсан байна гэд шүүхээр очиогүй хууль эмнэлтийн байгууллагаар явж байгаа прокурор дээр л байсан баг. Тэгээд тийм байна ингээд алдаа дээр зураглалын масштабын алдаа гарсан байна гэж буцаад жижиг тавталгын ордынхаа нүрснээс өхөр тийм тохиолдсон төрөд хэрэг нь хаагдсан гэж би сонсч байсан. Тэгэхээр одоо тэр хэмжээний нүрсийг буцааж өгсөн гэсэн үг үү? Төрийн компани орон нутгийн компани хоёр биендээ буцаалцсан гэж байна. Тэгэд бид нар чинь тэр чинь 15-нд бид нар өөрсдөө тэр асуудал хөндөгдөөд ирэхлээр шалгаад тийм асуудал 16 засаг зарлалтаа яваад юу болсон тэгэл асуудал шийдэгдээ дууссан гэж ойлгоод. Тэгвэл тэр 12 мянган шахуу одоо нүрсний машин хилээр хоосон гарсан гэдэг асуудал бас хөндөгдсөө. Энэ 12 биш шүү дээ. Энэ чинь 60 хэдэн мянган машин. Зүгээр яхав нэг жилд ч үлээ. Нэг тийм байсан тэр тоон. Харин тэр нь тэгээд 15-аас 16-нд 12 мянган машин гэж ярьсан. Тэгээд үлдсэн 50 мянган машин 19-20 онд гарсан байхгүй юу? Үгүй тийм үү. 60 хэдэн мянган машин гэж ярьж. Нүү 12 мянган. За тэгээд Арчс намын үед 12 мянган машин. Ардын намын үед 50 мянган машин одоо хилээр хоосон гарсан болж таарах гэдэг нь. Үгүй одоо тэгээд хууль эмнэлтийн байгууллагын тэр тийм сенсац яригадаг бүр яригдчихсэна. Тэгээд тэр нэг сонсгол гэдэг юм дээр нь зөвхөн 15-16 оны үед хоосон машин ийм машинууд гарсан гэдэг нь яригдаад бус нь яригдааг үлдсэн байна. Ийм сонсгол хийгдэж байгаа шүү. Яг уу тэгээд тодорхой хэмжээгээр энэ сонсголын үр дүнд бас зарим хүмүүс хариуцлага хүлээсэн. Улс их хурлын гишүүд нь ажиллаа өгсөн. Тухайн үед одоо гүйцэтгэх захирал байсан хүмүүс нь ч бас ингээд хариуцлага хүлээсэн. Тэгэхээр цаашдаа бас нэр бүхий холбогдсон хүмүүс бас ингээд уснаас чимээгүй хүн хуурай гарч шүү гэж анзаарагдаад байна. Харин хэлж ш. Би одоо ингээд тань дахиад нэг түүх сануул 16-нд 60 тэрбумын хэрэгтэй ардын намч амар сенсац хийгээл. За тэгсэн Нэмдэрсад энэ бол эвлүүлэг бишээ гэд хэлсэн. Тий, тий. Ардын намын сүлжээ, албан тушаалын сүлжээсэн тэн дан авилгал тий. Албан тушаалын 8. 8 тий. Тий, 8. Тийм албан тушаал ханьш тогтоц. Тэгээд тэр амар том сенсацтай хэрэг үүсэл ардын нам шудраг царайлаад хэрэгээ өөрсдөө засгийн газар огцруулаад явдлаа гэсэн чинь өөр хэнийг сандуу гэдэг нэг залуу Ганбатар гэдэг нэг залуу яриар тог тахад тэр 60 тэрбум хэрэг дарагдчихж байгаа. Үгүй чи яг хэрэгжээгүй зүгээр ерөнхий төлөвлөгөө ярьж исэн юм аа гэсэн шүү. Харин тэр одоо тэгэл хэрэгжүүлсэн болох теэр тэнд хүн хоригдчихж байгаа ч зүгээр ингийн логкоор олоход. За бас тийм. А дараа чи одоо жидүү Баян зүрх дүүргийн засаг дарга байсан Бацэрэг гэдэг нэг нөхрөөр тог тахаад тэгээд 32 нэг жидүүгийн зээл тэр бүм тэр бумын зээл авсан байсан. Тэгээ бүгд зүгээр ингээ хаагдчихдаг. Тэгээ ер нь тэгээд энэ холгай чинь төр ирж байгаа нам дотор байш. Тийм учраас би нэг хаацал хутлаа сенсац хэсгэл ард юм нэг тэгээ нэг том сенсацар дараа чинь том сенсац гаргаж ирдэ. Мартаг нь бол. Гэхдээ 8 жил ингээ холгой томсоор сүулдэ нүүрсний 40 их найд 44 ч их найд гэлөө болоод
Тий. Төрийн албан төмөр замын зүгээр нэг ахлахмаар ижилтний гэрээс 8 тэрбум төгрөг гараал ирч. Тэгсэн. Тэгээ тэр юм өөрөө залуу бол тог тагуулч нэг тэр төмөр замын сүлжээний нэг хэсэг тэндэл явж илсэн баг. Тэр мөн өөрөө залуу гэж юу гэсэн үг вэ? Тэр ч одоо гэрте 8 тэрбум төгрөг хадгалах хэмжээний тим одоо тим хүн биш шүү дээ. Тим хэмжээний бизнесмен юу гэд бодлоо биш байхгүй. А тим хэмжээний эрх мэдэлтэй юу гэхэл бүр биш байхгүй. Тэгэл бодгоо бас өөр хүмүүс байнал гэдэг юм уу? Байнал ч. За. Тэгэд ийм их хулгай сүулдэ би зүгээр ийм жижигхэн гэж хэлдэггүй том жишээ байж хат 40 саяар торгоол тэрбумаар авилга авсан асуудаг. За тий 40 тэрбумын авилгалын хэрэгэн дээр 40 сая төгрөгөөр торгуулад өнгөрлөө гэдэг асуудал бас нэг муу жишээ тогтцсон гэх юм. Тэгээ угаас сайн сая ярваар байгаад тэгэл явсан. Тэгэл сүртэй юм яриа 5 иш ажиллагаагаар шүүр шанаг шуун гал явуулаад байсан чинь шуугаар яс хөөх нэг бадамж байна гэдэг 7 8 жилийн өмнө төрөөр барилдчихсан нөхөрийг авцраад баахан хорж шалгаж агаад тэгээд одоо нөгөө хүн биеийн модод ингээл явсан. Гэхдээ таны арчсан намын бас зарим хүмүүс авилгал албан шалгалын хэрэгт толбогдсон хүмүүс маань хилэн цаанд гарчаад ирэхгүй олдохгүй байна. Тэр шувуу ажиллагаагаар хайгаад л бас нэлээлийн болж байгаа юм биш үү? Тэгээд бүгдийг л авцраач тээ. Илрүүлсэн юм бол бүгдийг авцраад бүгдийг шалгаж. Ганц хоёр хүн авцраачаал тэгээд л ирэхгүй ирж байгаа нь хамаагүй. Бүгдийг авцрах хэрэгтэй шүү дээ. Тэр энэ толгой дотор ч арчсан намх байна. Ардын намх бүр их байна. Ардсаарсаар хөтөлбөр. Харин ардын намынхны хэлж байгаагаар бол манай намд хулгайчд байгаа гэхдээ арчсан намд бүр их хулгайч нар байгаа гэдэл ингээд яриад байгаа. Хэрэг хэрэгний хариг байгаа. Зүгээр хэрэгнүүд байж болно. Зүгээр лог утгаар зүгээр арифметик утгаар нь бодороо. Тэнд тэр бомын хулгай яригдчихсэн бол одоо их найдын хулгай дарагдаж байгаа. Яригдахгүй дарагдаад байгаа байхгүй. Алга болоод байгаа. Та чинь 2008-12 онд бас нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хуралд төлөөлөгч байсан баха. Тий, нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй хуралд. Арсны бүлгийн дарга байсан. Бүлгийн дарга байсан бас. Бүлгийн дарга. Нийслэлийн парламентод бас бүлгийн дарга гэдэг чинь бас том албан шалтай ээжээ. Тэгэхээр тухайн үед чинь бас ингээл одоо эд бүтээн байгуулалт эхэлж ирсэн энэ цаг үе бас ингээл одоо газар олгох асуудал хотын төвд олгосон газар дээр тэр хэмжээний барилга барих зөвшөөрөл олох асуудал чинь бүгдээрээ цаана бас нэг тийм одоо танил гэдэг юм уу авилгалын сүлжээл үүсчихэд ирсэн гэж яригддаг тий. Юусо мэдэхгүй шүү дээ. Газар олголтыг төлөөлөгч нар хийдэг шүү. Засаг дарга гэдэг шүү. Танай намч бас ирэхээр манайх барилцаж байсан. Сөрөг хүчин байсан л да. 45 төлөөлөгч, 9 төлөөлөгч байсан шүү. 9 хүн төлөөлөгч шүү дээ. Нийслэлийн парламентод. Улсын парламентод л өөр байсан. Улсын парламентод бас сөрөг хүчин байсан. Сайхан байлаг гэдэг сөрөг хүчний бүлгийн дарга байсан. Алтан голын судалтай байсан гэхдээ. Гэхдээ 20 хэдэн судалтай. Гэхдээ нөгөө засаг хамтарч яриад одоо шадар сайттай байсан л да. Гэхдээ нийслэл бол тэр үед нийслэл чинь төсөвгүй байлаа. Та нэг төсвөө мэддгүй байлаа. Нийслэл зөвхөн төсөв бүрдүүлэлт хийдэг. Бүх төсвийг засгийн газар их хурл хурааж аваад орон нутгад цацдаг. Нийслэл томоохон хэмжээний төсөв байгаагүй шүү. Яг үнэ. Бид нар чинь тэгээд 2008-12 он хүртэл нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг батлуулах гээд чадах ятгаараа үд тарлаа үдлээ бүхэл санд асуудлыг дэшүүлж ялаа. Тэгээ явж ус сүүл сая 21 онд батлагдсан шин. Тэгээд нийслэл чинь бас өөдөрөө том төсөв тавиулж чаддаг болсон 4-500 тэрэм. Тэгэл нийслэлийн газрын албан чинь бас тодорхой хэмжээгээр тайлангаа тавьдаг л байсан баг тий. Тэр талар хаана ямар газар болгосон, ямар хэмжээтэй газар болгосон гэдэг бид нэр асуулга танилцуулга авдаг байсан. Манай намын бүлэг бол сөрөг хүчин зөвлөхний хэсэгт юмд бол мөрөө хөтөлбөр тусгагдсан арсны намынхаа мөрөө хөтөлбөр тусгасан асуудлуудыг л тэргүүлэгчдийн орлоор оруулдаг. Энийг батлуулах тэр лобби байдаг. Түүнээс танах газар олгож гэнэ үү, газар авч гэнэ гэдэг нэг ч асуудал. Нэр хүчин тодорхой хэмжээгээр хяналт тавих хэрэгтэй байсан шүү дээ. Үгүй, тавьдгүй байсан. Зүгээр бид нар мөрийнхөө хөтөлбөрт оногдсон ажиллаад хэлэхин тулд нэг шахаж ялждаг басна. Тэд нар харин манай намын мөрөө хөтөлбөрийг хүлээж аваад бидний оруулсан сандыг тэргүүлэгчдээ оруулаад баталж шийдвэрлэдэг басан. Тэгээд ерөнхийдөө сөрөг хүчин өсвөлөө байсан гэхэд нэг 70% гүйцэтгэлтэй байсан шүү. Тийм болох теэр 12 онд манай нам ялсан байхгүй юу?
Ерөнхийдөө 2008-аас 2016-ны хооронд танаа арчсан нь бол нам шиг нам байсан. Тимч учраас ирэх барьж байсан. Тэгвэл одоо ингээд сүүлийн үед энэ сүүлийн 8 жилийн хугацаанд ирэх баригчид дангаараа ингээд олонх засагласан ч гэсэн танаа арчсанаа одоо хүчтэй сүрэг хүчин байж чадсан бол олон нийтийн санал бодлыг гүр болж чадсан бол бас тодорхой хэмжээгээр бас ингээд арай илүү акц твшил гарах байсан гэж хардаг. Тэгэхээр танаа нам бол өөртөө айгүй хариуцлагагүй сул байсан шүү дээ. Тийм байна. Тийм тэрийг хүлэн зөвшөөрнө. Эв нэгдэлгүй л ялагдангуудаа тал тал тийш бутраад тэгээ байла. 16-аас 20 онд эв нэгдэл хүчрэх байсан бол бид нар бол буцаад ялах л байсан л да. Энэ бол манай намын сул байснаас улбат. Одоо өөр болж байгаа. Бид нар ч арай дэндүү дээрлүүлж байна. Дормжлуулж байна. Сүвдээ улныхан болчлоо. Тэгээ ийм болтонд бид нар давраацсан байна. Эв нэгдэлгүй. Одоо манай нам бэхжсэн бүгдээрээ эвсцэн ар түм маань ч гэсэн буруу зүрүүг ойлгоцсон тий мөнгөнд туурцсан бодол санаанууд биш үйл ажилд биш бүх юм туурцсан байсан гэдэг ойлгосон. Одоо энэ хүчрэхэг сөрөг хүчнтэй болж байгаа. Болж байгаа. Болж байгаа. Би зүгээр яг хуу ингээд парламентын гадна ер нь гудамжинд байхдаа л хоорондоо ингээл хөлөө жийлцэл уулзрал олохгүй байсан эрх баригч болоод гарч ирэхдээ ингээд одоо яг одоо бол гурван том фракц болж зохион байгуулагдсан байж хараад байна. А тэгээд бас ингээд эрх баригч болохдоо бас л ингээд сандал суудлын хэрүүл хийгээд талцаад унах үү дээ. Уха. Одоо бол фракц гэж харагдахгүй. Ер нь бүгд эвлэлд нэгдсэн. Тэгээ эн чинь бидний хов хүнс арслан намын гишүүдийн эрх ашиг биш үгүй. Нийт монголчууд Монгол улсын мань эрх ашиг. Тий. Юу бүр тогтолцоо бол гажуудаад бүр тэр чигтээ дуусчлаа. Юу арчсан тогтолцоо. Одоо хуучин коммунизмыг санагалцаад байгаа юм. Тэр нийгэм рүү оруулах гэдэг юм уу? Тэгээ хуучин нийгэм сайхан байсан юм шиг тийм ойлголт төрүүлээд ингээд үзэл суртлын бүх л сурчлахууд явж байгаа. Та нар өөрсдөө ингээд хэвлэл мэдээлэл харж байгаа шүү дээ. Тэгээ ийм утгагүй юм руу эргэл дэлхийн нийтээр арчлан чиг баримжаатай зах зээлийн зарчмаар амьдраад олд амжилтууд болоод ард түмэн над жаргалтай сайн сайхан амьдраад байгаа. Монголчууд тийм нэг юм буцах гэдэг. Цөөн хід нэг хүний дарангуулд оруулах гэдэг. Залуучууд бол та ялангуяа маш сайн ойлгосон байлаа. Ингээд залуучуудтай энэ тэнд уулзаа таарлаа ярилцлаар ерөөсөө энэ нийгмийг хараасан бохимдсан те бачимдсан ёстой цаг нь болохоор бид нэр их орно аварна гэсэн үзэлтэй маш их төвлөрч байгаа. Энэ дээр л одоо би их баяртай байна шүү. Ямар ч гэсэн эв нэгдлээ хангах чадна гэж та ихтэй байна. Эв нэгдлээ хангах гэж өчтөр ч гэсэн онц төрийн зөвлөлд оролдоод эв нэгдлээ хангасан шүү гэдэг хар арай л явалтсан. Тэгэл ингээд бид нар бас монголчууд шүү дээ ахан дүүс шүү дээ тэр хорондоо эвлэлдэж чадна шүү. Зөвний төлөө бүгдтэй хамтрна. А бурууны төлөө бүгдтэй тэмцэн энэ л асуудал шүү. Зарчим бол энэ дээр суурилж байгаа. Танд хувийн бизнес тань дэд үтсэн чиглэлээр байдаг гэж би анзаарсан. Манай компани чи 95 оноос хойш үүсгэн байгуулагдаад талтан эрчим хүчний чиглэлээр томоохон тэ агарын дамжуулах шоу дэд станц ингээл станцаа томдгоос эрчим хүчний чиглэлээр нэлээд томоохон компаниудын нэг байла. Эрчим хүчний агарын дамжуулах шоу байгуулсан гэж үү? Агарын дамжуулах шоу барын аймагуудад ховдод хэдэн шоу тавьчаад төвийн шоу цуглаан дамжуулах шоу да. Тэгэхээр ер нь бол хэдэн станцуудын төсөл хийжсэн жижиг бод станцуудын төсөл хэрэг. Ер нь эрчим хүчний чиглэлээр бол үйл ажиллагааг олон жил явуулсан л да. Би өөрөө цахилгааны инженер, би инженер үнэлтэд. Манай аав маань цахилгааны инженер, тэгэхээр мэрэгжлийнхаа дагаад тэр зах зээлийн шуурган дотор чинь хийж чадах юм аа л хийж байгаа. Тэгээд сүүлдээ зам руу ороод нэг хэдэн жил зам барьлаа. Аа тэгээд дараа нь барилгын салбарт барилгын материалын үйлдвэрийн чиглэлээр одоо үйл ажиллагаа явуулаад мэдээ амжилттай томоохон төслүүдийг хэрэгжүүлээ явж байгаа л да. Эрчим хүчний чиглэлээр бүтээн байгуулалтад оролцож байгаа дараа нь зам руу орсон гэж байна шүү. Тэгэхээр замын ерөн бүтээн байгуулалтад оролцоход бас тодорхой хэмжээний нуглаа, цавчаа үүсгэх тийм боломж гардаг юм болов уу гэж би харддаг. Би нэг өнөөдөр танаа хятад ажилтан танаа дараа зузаанаас нийцээ, манаа дараа өргөнөөс нийцээ гэдэг. Тиймэрхүү байхыг хүсэхгүй гэхтээ Үгүйсгүйгээр таа чи арай өөрөө тэгж барьж ирсэн биш үү гэдэг чи дээ. Яа, нэг хамтууны замаас 30% ашиг олдог гэж үгүй шүү дээ. Нэг 12% ашиг олно. За. Гэхдээ тэгээд 10 зүгээр л энгийн зарчим шүү. Тэр 10% ашигын төлөө цуцаанаас нь багсахдаг гэсэн үг үү? Үгүй ээ. Тийм биш дээ. Жишээлбэл би хамгийн анх зам тавихдаа Тээц хурын зам их одоо Монгол одоо 3 дугаар цахилгаан станц шүү. Тэр замыг тавьчихлаа.
Оо танай хорт тавьсан. Манай тий. Манай компани. Тэгтээ сонь штэ. 3 удаа тендер зарлаад ямарч компани ороогүй. Яа дарааг юм бол? Яг. Нөгөө тендерийнх нь өртгөн багдаад ашиггүйгээд компаниуд орох. Тэгээ дөрөвтгүүдээ нөгөө өөр өрөнгөөр хийнгээд тендер зарлахгүй. Тэгээ өөр өрөнгөөр тэр замыг хэлсэн чинь нийслэлийн автсан байх юм ярьжсэн гэсэн их тэнэг ариун болд их тэнэг хүн яа гэж та. Үгүй тэгээ та хувийнхаа өрөнгөөр тэр нөгөө өөр өрөнгөөр дараа нь дараа нь тэр чинь миний төрж өссөн үү би нэрээ хэлэхэд ажлын өрөн гэж байхад төрсэн байхгүй энэ хаан уу дөрөв чинь би төрж өссө 58 жил тэндээс гараг амьдэрч байгаа. Тэгэхэд надыг хаан уу ариун болд гэдэг үү. Тэгэхээр миний зүр сэтгэл чинь би чам бас нэг жоохон бизнес хийдэг зам тавьдаг тий. Жоохон хоримтлол өсгөсөн зүр сэтгэл чинь тэн дээр амьдарч байгаа газар дээр тий. Тэгэд тендерт нь орохгүй тендер бол нэг улсын төс мөнгө байх. Тэгэхээр өөр өрөнгөөрөө тавья гэд тавих тийм санаачлал гаргах нь өөр хөрөнгөөр тавь жилийн дараа мөнгө авчээсэ. А жилийн дараа усаас буцаагаад авах. Нэг ёсондоо нэг концесс байдлаар. Одоо концессийн хувь байлаа л да тий 2005 он байна. Тийм зарчмаар. Тэр зам чинь яг надад тэнийг дарга гэдэг юм бол тий. Яг хүмүүс ордог гэсэн нэг хуучны тэр зам чи орсууд тавьсан тайны зориулт танк хуйгт техникүүд явдаг зам байхгүй юу. Тэгэл цемент нь 40 см цемент нь зузаан уултай. Тэрий чинь хусаж цэвэрлэж дээр нь асфальт тавих гэж маш их зардал байхгүй. Тэгээ тэник гэж байгаа байхгүй. Тэгэл яасан тавьсан 40 см одоо тэр зузаан хуучны суурийг нь ухаж гаргаж аваад ухаж гаргахгүй юм даа. Тэрэн дээр нь нээсэн байхгүй. Гэтэл тэрий чинь ингээд ажиллах яншлагатай тэгээ тэгдэг үлээ. Анхны зам тэ. Тэгээ зам сайхан боллоо. Отоо хүртэл нэг ширхэг чимдрээгүй шүү. Тийм үү. Одоо энэ үйл ус янз бүрийн болход л тэ. Том аврын машинууд одоо дараа нь манай компани урамшаад говийн замыг тавьчихлаа шүү. Дунд голын иргэд. Тий. Манай компани тэр замыг тавьсан. Одоо нэг сэтрээгүй. Би бахарч байгаа. За. Тэгэхээр зузаан хэд одоо энэ авто замын компаниуд чинь зүгээр нэг 5 см-аас илүү зузаан тавих боломжгүй гэдэг нь 8-10 см л байх хэвээр тэрвэр нь л хийж. Тэгэл 8-ийг чинь 7 6 5 болгоод ашиг гаргах гал үзтдэг. Тэгээ одоо ингээд 5-аас илүү барих боломжгүй гэдэг энэ дархны зам дээр чинь тийм яриад байгаа юм биш үү? Гэхдээ энэ дэр чинь тэгээ чавчаа хийцсэн юм чинь төсвөнд. Дархны замч хараа үзтдэг. Тийм. 6 сар болохгүй нороод унтчих. Хичнээн газар тэгээ ийм зам. Нэг борооны ус даахгүй л шүү. Тийм. Тэгээ борооноос тэгээд тийм замуудыг тавьчаад тэгээд 12-аас 16 онд Арсан нам хотод засаглаж байхдаа 200 км зам тавьчихлаа шүү. Зөвхөн Улаанбаатар хотод. Улаанбаатар. Тэгээд гудамж төслөөр 32 гудамжийг ингээд наан цан ингээд хийцэн. Ааха. Тэгсэн билүү? Тэгсэн шттэ. 200 км гээд та жоохон дэгстүүлээд өгнө. Би 200 км. 100 гад төлөө гэж би 200 км төсөөлөд байх юм. 200 шүү. За за за. Тэгэхэд 16-аас 24 онд Ардын нам засаглаж байгаа. Хэдэн км зам тавьсан? Ганцхан Олимпийн гүр тавьсан. Тэнд сонсголынгийн гүрийг Монгол компани тавьсан. 11 км замыг гүрийг 14 тэр бумаар. Энэ Олимпийн гүрийг 14 км гүрийг 42 сая доллар. Тэгэхээр Монгол компани тэ 1.1 тэр бумаар хийчихэл энэ хятад компани яг хэрэг ингээд дэд үцийн нөхцөд том байж болно. 120 тэр бумаар л хийсэн л зам. Тэгэл ийм л зам. Тэгээ өөр ямар бүтээн байгуулалт хийсэн? 8 жил замаа засаагүй. Одоо ингээд зам шүүж бүх замууд өвдөр шүүмжлээд ирэхлээр нөх л мундаг зам засдаг, айгүй мундаг ажилтдаг. Ийм тэ даацсан биш, ийм тэ зорчигчдээ явдаг ийм замыг нэг шөнийн дотор тэгэл 3-4 км хааж агаад засаад байдаг. Ямар зам болох вэ? Шинэ одоо зүгээр сонгууль өнгөрч ами арга цааш чадсан. Сонгуулийн дараа бүгд зассан зам насгүй гэж хэлэх гээд байна. Ямар нас гэдэг юм? Дэлхийн том улсууд бол нэг шинийн дотор хятад, метад ер нь Европ орно тавьчихсан л та. Монгол тэмцэн дээр манай тим хэмжээд хүрсэн болоо. Баярлаад байгаа шүү. Зүгээр нүглийн нүдээ гурилаар хурж шít. 8 жил нэгч замд нэмж тавиагүй, нэгч замын засар ийгээг өмөртлөө. Тэгэл 8 жил боржоор сольсон тий. Хурган дарга нарын бизнес. Гэхдээ зүгээр ага боржоорыг л хуулж аваад. Хуулж аваа, солиод дахиад улам ухаа. Сүүлдээ одоо ясны элхийтэй боржоортой болсон гэдэг нь юу гэдэг юм бэ? Танад. Тэгээ энд юу вэ? Хаан ундөрт нэг зам тавиагүй, нэг засвар өгөө. Ганцхан зайсанд Янгийн тойрог гэдэг үүс тойргийг үүссэн. Янгийн тойрог ард түмэн. Ягаараа Янгийн тойрог. Хаан олчод бүр Янглаад бүтэн цаг тэрийг ингээд нар буруу зүг тойроод ингээд явдаг болсон. Бүр тийм нэртэй болсон. Янгийн тойрог гэдэг болсон байна. Гэхдээ тэгээд энэ дэр чинь төгжөр үсгэд. Тийм л ажил хийсэн. Ямар Тэгээ манай хаан уурд өргөч хамгийн төгжээтэй дүүрэг болсон шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээ айлч зөв зүгээр сайхан яг ярамгийн том зам тавиал
хаан улс төрийн төвийн замыг тавиад аюулгүй гой чөлөөтэй урсгалтай бий болгонгууд нь тэн дээр тэгээс тэгсэн хорлох гэж байгаа юм шиг нийслэлийн хотын захиргааны байрлах ял нэг том байрлал гэж бариад тэгээс тэгсэн. Энэ одоо энэ хотын төвийн одоо төвчрэл төвлөрлийг сааруулахын тулд хотын захиргаанд үйлчлэх зүйл 12-с 16-нд Батбүл дарагт Арцнам засаг болжохтой сонгон найрын дүүрэх төвийн байгуулна гэдэг төсөл төлөвлөгөө гаргаад бүх зураг төслийн нэгэнд бүх айлуудтай нэрээ хэлцээрэ хийгээв гэж бодсоо. Зориуд Арцнам нийсийн болгоныг өгөөсөж буруу гэж зогсоож байгаа. Хөө та ингээд сонгон найрын дүүрэгч бас л төвчрэлд утаа ихтэй шээ. Тэгэхээр тэгээ хотын зах руу гарах нь зөв биш юм уу? Хотын зах руу гарах нь Яармгийн Яармгт байгаа талбай, Сонгон Найрханд байгаа талбайгаас 7 дахин жижигхэн байхгүй. Одоо хамгийн их гэр оролттой дүүрэгч нь Сонгон Найрханд дүүрэгч. Тэнд байгаа гэр оролт чинь жинхэнэ хотч шүү дээ. Ястаа барилгаж шүү дээ. Тэр асуудлыг зогсоогоод Яармгт. Яармгт баахан хаауснууд баригдаад урд дэнждэг өрнө, дандаа өндөр үнэтэй хаауснууд баригдаад хороодод баригдаад эхэлсэн байсан. Тэрний дунд очиод тэнд нь дэд өссөн хангалтгүй халуун дулаан халуун хүүтэн усаар хангаж чадахгүй те тог цахалгааны дөнгөж асуудлыг шийдсэн те одоо ус нь юу байгаа вэ ярам гэдэг бүгд зэвтээс нэг нь ч усаа ууж уух байтга усанд орч чадахгүй байгаа шүү хүүхдүүд нь усанд орохлоо ер нь харшлагаар дан зэв ярам тайсан гэрт юм чи тийм дандаа усаа дэлгүүрээс авч нэг савта 5 литрийн савта ус нь гэр газрын гүний ус нь тийм байна уу гүний ус нь дэд ус нь тийм байхгүй хөрөлцөө муу та те тэгээ дээр нь нөгөө тавьс нөгөө иргэдэд тавьж өгсөнд хоолоо шугам нь тийм хуучны зөвтэй хуучцсан муу юм тавьчихгүй. Тэгэд тийм газар очил хотын төвгээр нэг том барилга авчиад барьсан. Бүр тэр чин төвжир шүү дээ. Одоо утгахгүй нийслэлийн захиргаа шинэ барилгаа нүүх юм байлээ шүү дээ. Тэгэхэр чи энэ хотын энэ Сүхбаатарын талбай орчим төвжирэл гайгүй болно гэж гордоод байгаа шүү. Яг нь Сүхбаатарын талбай орчны төвжирлийг гайгүй болгох үз. Тэгээд Яармгийнхан артам хаан уулчууд хөөрхи зарлагц артмын хөвөрөл явах юм байна. Харин би нэг хаанулч зарлагдчих шүү дээ. Ягаад? Амьдралд Яармаг яваад ирэх 6 цаг. За тийм. Ямар сайн дэ та хэлж хошин яриач гарсан ба шүү. Яарам руу 2 өдөр нэг шинэ аялал зохион байгуулна гэл. Тэр бистэй. Тэгж л гаш. Бидний хаанулч бид нар тэгэл нэг нисэх рүү явах гэж одоо хөшгтийн өндөр явах гэж Яармагийг тоолох гэж илгийг авчихсан. Хөшгтийн өндөгөөс нисгийн Яармагийн тойрог руу орж ирэхдээ 30 минут. Аа тэгээд нааша 4 цаг. За. Тэгэд нэг тиймэрхүү байгаа нь үнэн өнөө. Тэгэхээр хот төлөвлөлт буруу байна шүү. Маш буруу. За. Тэгэд Яармгт барилга барингуудаа тэнд агентлагууд нь ажлын албатууд нь очсон. Хотын төвд талбай дээр нөгөө нэг байдлаа бүх дарга нар нь байл ордон дүүгүүд дээр лобби говийн лоббиг хийхсэн дарга нар. Тэр лөө явж явж бүтэн хараа хувийн лобби. Өө тийм шүү дээ. Засаг захиргаа нүүсэн бол дарга нартай хамт байх шүү. За. Дарга нар нь энд тэнд ажлын албат нь байхлаа нэг хүмүүс чинь ажил бүтээгэд бол Яармаг руу бүтэн өдөр 2 өдөр явж ажиллаа бүтээгэд буцаагаад бүтээсэн ажлынхаа гарын үсэг тамгыг зурулахын тулд хотын төв рүү ирдэг юм байна зүгээр. Ингээ үн чи ерөөсөө ажил хөвөн бизнес хөөцөлдөхгүй байгаа шүү дээ. Бид нар чинь өдөр шүнгүү тэгээд ажихуй ажил хийдэг болсоо чи юм ажил хөөцөлдөн шүү дээ. Тэгэл зовлон тэр биш. Тэгэд нэг өдөр тийчих ажлыг 7 өдөр тийм. За тэгэхээр бухимд юм арах уу. Тэгээд төгжрөл. Тэгээд таныхаар бол хотын захиргаа баг нөхөхгүй байсан дээр гэж. Уучлаарай, сонгон найрханда нөх байсан байхгүй. Тэгээд тэнд чинь аа тэнд дэд байх бололгүй. Барилгыг барьж шээ. Тэгэл захиргаа барих. Батуул хийсэн чинь, энийг Арслан хийсэн чинь зогсооноо гэн. Тим зачмаар. Юу ч болохгүй. Өргөжлүүлэл явах байсан байхгүй. Таныхаа цанаас асуух гэдэг нь одоо сонгон найрханд дүүрэгт одоо хотын захиргаа барьчихаар тим хэмжээний газар байгаа юу? Хамгийн том гэрээр бол тэнд байна. За тэр гэр орлыг барилгажуулаад ард иргэдийн орон сууцчуулаад тий тэгээд нөгөө утаа унарынсан салгаад эрүүл аюулгүй сайхан орчинд ад жаргалтай амьдрах төслийг бүрдүүлэх боломж чинь тэнд байна шүү. Тэгээд хэлнэ. Та нөгөө 16-нд ад жаргалтай Улаанбаатар гэдэг ард намхан мөрөөдлөөр атлаад хаа ямар ад жаргал байгаа энд чинь нэг ширхэж ад уур уцаар бухимдал өвчин зовлон бүгдээрээ хоорт удаанд нь хичнээн хүн утаанд нь хордоод өгч утаа болсон нэг жил орьсон. Ото утаа тэрнээс амар бүр аюултай хэмжээнд дандаа хүмүүс угаартаж өгч нь урд нь угаартаж өгч байгаа шүү та нар сонсчихсон зүгээр яг хөөс шахмат төсөл шахмат төсөл чи асуудал байна найрлаганд нь юм бэ найрлаганд нь янз янз нэг утаа унарын арилгах гэж байгаа янз янз хими элементүүд хэрэгэд хиймлэр тэнцэн чи угаар жинхэнэ хорт утаа чи нүдэн тарахдахгүй үзэгдэхгүй ш хүнийг бүгд тэр хорт манай юунд буруу Улаанбаатар хотод ирж амьдарч байгаа гэр оролд амьдарч байгаа
Тэд нар чинь гэрт амьдраа сурцсан тийм орчиндөө байсан тавчлаад чаддаг ус зөндөө ш. Тэд нар чинь тэндээ амьдрмаар ш. Нүдэн тарахдахгүй нэх үнэртэхгүй мөртлөө нэг тийм хортой хийлдэх ялгараад байна. Тийм шүү дээ. Урд нь нөгөө зүгээр шахмал төш зүгээр энгийн төш нөгөө баг нуурын нүрс авчраа тарид. Тий. Тэ налаахын нүрсээ төлдөг байхд бол тийм угаар байхгүй байхгүй. Удаа байна. Тий. Тэгсэн одоо тийм нэг сайхан нүд хуураад яхан хүний биеийг хордуулж нүдийг нь орж. Тэгж ийм уха. Тэгэл энэ асуудлууд чинь ноцтой байхгүй. Түүнээс урд нь хүн хөлтэй угаартлаа магаартлаа ерөөс байхгүй ш. Монгол гэр бол тийм угаартах нөхцөл байдал бүгд их бүр монгол гэр чинь бүр хийцэн мундаг. Агаараа сэлцээ хамгийн сайтай ш. Тэгэл Иргэд одоо янданга өөртөө битүүлсэн байсан буруу тулсан гэдэг л асуудал одоо тэгэл буруутныг хайж эцээч тэдэнд буруу байхгүй ш. Нас орсон хүнд өнгөрсөн хүнд буруу байна. Өнгөрсний хох гэдэг шиг одоо буруу тэдэнтэй оо одоо яндангаа хөөлч чаддгүй учраас яагаад яндангаа хөөлч чаддгүй монгол хүн гэрт амьдэрдэг тийм байхгүй ш. Тийм ингээд юм яриад ингээд уяагаа ингээд сууж улам гутаанд оромжлоод иргэдээ. Тэ? Тэгэхээр таны харуул энэ шахмал төвчний найрлагыг яаралтай сайжруулах шаардлагатай гэдэг. Угаасаа энэ шахмал төвчний утаагүй л болох гэж байгаа л орон сууц. Арсан намын засгийн үед бол 40 мянган айлын орон сууц гэж бүгдээрээ 1000 жинхэнэ үлгэрээ Портуна Баттерийг ихрүүлэн гэж шоолоод инеж илж тэд арсан нам засаглалтаа нэг хамтар засаглалтаа 40 мянган айлын орон сууцыг барьсан. Дараа нь 100 мянган айлын орон сууц гэж барьсан. Тэгээд орон сууц зогсон байдал, ипотекийн зөвлөлд зогсон байдал. Одоо л нэг сүржигнад баялагын сангаас, оримтлын сангаас нэг их найдыг тэгээд нэг хоримтлуулахгүй гэж байгаа байхгүй юу? Юм хоримтлал гэдэг чинь өнөөдөр битэр товоох шүү. Маргашин чийдний өр хүүхдүүдэд атсанарт мань юм үлдээж, баталгааг нь амьдралын баталгааг нь тэ? Сайхан амьдралтай гадаа дотоод боловсрол тэр баталгааг нь үлдээж Монгол улс дансанда юм хөнгөтөө шүү гэдэг байшууд харуулж гадаад тахны татах гэж байгаа болохоос одоо хоримтлын сангаараа орон сууц байраад өгөл тэгэл хутлаал байхгүй ямар ч хоримтлал биш байхгүй. Энэ засаг төрчин бүр сүлдө фэйсбүүкээр ажиллаж байдаг болсон. Та харж байгаа нэг юм хийх гэж ингэнгүүт нь фэйсбүүк дээр эсрэг үсэ шаваа дээр пан гал маргааш нь цогсож. Ямар ч шийдвэр байхгүй, ямар ч тууштай алхам байхгүй, зөрхтэй шийдвэрүүд байхгүй. Улс эх орныхаа төлөө хийж байгаа юм нэг шиг. Яг тана нам тэгээд олигтойгоо шиг өөрсдөө ингэж ийм арга зам байж болно шүү дээ. Ингээч тэгээч гэд хөндлөнгөө санах шаардлагатай. Харин дотоод төрөл нь отоо сая жилийн өмнө дуслаа шүү дээ. Одоо жил дотоод төрөлөө дуусгаад эвлэлд нэгдээд өнөөдөр амьсгаа авч ш. Бид нар чи амьсгаа авах завдлагын хооронд нь ясаа ингэ хэрэлдүүлж ш. Одоо ингээд ярилцах цаг дуусчих гээд байна. Сүүлийн цөөхөн асуулт байна. Тэгэхээр та чи ам бүл хэдүүлээ үлээ? Би ам бүл тавуулаа. Тавуулаа. Эхнэр 3 хүүхэд. Аха, эхнэр 3 хүүхэд яамд амьдэрдэг. А хүүхдүүд тань ерөнхийдөө тусдаа гарсан уу эсвэл сургууль сайлаар төгсөг байна уу? Хоёр томд гарсан. Бага нь гэртээ 12 дугаар анги одоо тэгэл удахгүй явна та тэгэл. Хүүхдүүд тань ер нь хаан сурч төгссөн. Ана том хоёр охин бол хоёул Австральд их сургуулаа төгссөн, магистрэ төгссөн. Нэг нь дипломат. Дунд охин маань эдийн засагч Монгол банкын ажилтай. Австрал руу та өөрийнхөө хөрөнгөөр явуулсан уу эсвэл боловсролын зээлийн сангаас боломж гарсан уу? Би тэр зээлийн санг гэж мэдэхгүй шүү дээ. Аа. Би өөрөө л өрнгөр нэг тэтгэлэг авч үзэгөө хүүхдүүдэд дандаа өрнгөр яха болцоод бизнесээгээ хүүхдүүдэд бол сургаад байна. Одоо баг нь 12 дугаар гэхээр одоо яг мэрэгжил сонгох цаг. Сонгоцсон, сургуулаа сонгоцсон, орцсон. Өө зөө. Сургууль дээр очиж сургуулийнхаа нээлтэнд Америкийн нэгдсэн улсад Вашингтонд их сургуульд орсон. Сургуулийнхаа нээлтэнд таврынхаа нээлтэнд орчоод ирсэн. Өө зөө. Тэгээ удахгүй буцаад сургууль руу явах юм байх тий. Ямар мэрэгчлэр? Инженер. Тань шиг инженер болох юм байх тийм үү? Ер нь инженер болно. Манайх ч удам дэнцэн инженер, манай аав маань сайхан инженер юм байлаа. Ээж маань багш юм байла. Тэгээд миний хүүч инженер сонгоно гэж инженер сонгосон. Гэтэ инженерийн сургуулиуд илүү их юу шаарддаг юм бэлээ. Илүү их оноо шаарддаг. Манай хүүч энэ тайран аач чи миний муу хүүч өөрөө шалгалт малгалтаагаад өөрөө аплай энтер бүгдэд сургуулиасаа урилга аваад бас 47% тэтгэлэг авсан байгаа шүү. 68,000 долларын тэтгэлэг авсан байлээ. Аав ээж хоёр бол оролцоогүй тэр асуудал. Тийм байх мундаг байх тий. Тэгэхээр таны аав бол бас тухайн үед бас эрчим хүчний бас мундаг
одоо чадвартай инженер байсан гэж сонссон юм байна. Тийм шүү. Манай авч Бямб гээд цахилгаан шугамжилжинд насаар ажилласан эрчим хүчний инженер юм. Эрчим хүчний салбарын болоо залуу үеч одоогийн үеч гэсэн сайн таньна. Монгол улсын эрчим хүчний горьмийн тооцоог анх 1972 онд манай аавын хийсэн тооцоогоор горьмийн тооцоогоор ажиллаж байсан. Одоо 2024 52 жил манай аавын хийсэн горьмийн тооцоогоор эрчим хүч явж байгаа шүү. Өө за за. Горьмийн тооцоо гэдэг маань эрчим хүчний үйлдвэрлэл борлуулалт дээр гэсэн үг үү? Бүх тооцоо нь хийж байгаа. Одоо ийм төвшний хүчин чадалтай, ийм төвшний хүчтэлтэй ингээл вольт ампер гэл бүх юм та нар одоо мэрэгжлийн хэлэн яг л тэр төвшнийг одоо 220 вольт 220 вольтын төвшөнд ажилланаа. Одоо Японы 110-аар гэдэг ингээд ажиллаж. Яг л манайх чинь дан орс технологитой байсан болохоор 220-аар тэгээд иймэрхүү төвшөнд ажиллана. Харин эрчим хүчний үнэн дээр бол бүр анханасаа 80-аад оноос энэ төр байр суурь өөр байсан, чөлөөлөх ёстой вэ гэж байр суурьтай байсан. Зах зээлийн зарчмаар эрчим хүч авахгүй нурж унчнаа л гэдэг бас. Өө за бүр 80-аад онд аав тань тэгж хэлдэг байсан. Боддог байсан байх. Бодох биш бүр хэлээд тэрнээсээ болоод энэ баг нөгөө нэг дарга нартай байгаа ерөөсө таардаг байлаа л да. Эрчим хүчний үнийг чөлөөл ийм хямдхан байж болохгүй. Тэгээд эрчим хүчний салбараа татаж байгаа юм цааш ямар хөгжил төвшлээд ин гэдэг байнга ярьдаг байсан юм л да. Аав тань эрчим хүчний инженер, тауро цахилгааны инженер. Одоо хүүтэй нэл чиглэлээр явах гэдэг юм. Манай хөө яг систем инженер гэж байна. Тэгэл инженер л бол инженер л бол инженер. Инженерүүд ер нь нэлээд их сэтгэлгээтэй, нэлээд их бүтээнчтэй амжилт өндөрдөг гэж би ойлгодог шүү дээ. Ээжтэй нь. Манай ээж бол одоо Монгол Улсын орон цохилын багш, насаараа л хийсэн 64 онд Улсын багшийн дээд сургууль төсөөл хаан улдэргийн бүх сургуулиуд хичээ хаашаа 75 дугаар сургууль, 18 дугаар сургууль, 52 дугаар сургуулиуд Монгол Улсын орон цохилын багш 64 оноос 2000 дөрөнг тэн 40 жил хийж байгаа тэгээд тэтгэртэй гарсан заасан. Таныг одоо ингээд бизнес улс төр дүр нь амжилттай явхад эхнэр тань нилээд нөмөр нөлөг болдог байх гэж харж байна. Тэглэх байх миний артл 100 артл юм даадаг шүү. Би санаа зовхон гоо ууршилдаг. Аа тэнд ард миний эдийн засгийн хөө гэрэл хоолон тэгэл бүх л асуудлыг шийдэж ш. Аль мэрэг ямар мэрэгчлэн юм бэ? Манай эхнэр бас дулаан инженер битэр хамт Политехникийн дээд сургууль төгссөн цахилгаан толооны инженерүүдтэй. Оо за. Эхнэртэй дээд инженер, хоёулаа инженер гэхээр инженерийн гэр бүлээс инженерүүд л төрөд байгаа юм байна гэх юм гэдэг тий. Тий, манай том охин бол дипломат шүү дээ. Манай эмээ дипломат хүн байсан тэгээд охиноо эмээгийнхээ мэрэгжлийг залгамжлуулах гал хийсэн тэгэл одоо дипломат. Эмээ дипломат гэхээр аль улсад ерөнхийдөө байсан? 1947-оос 50 онд Москвад. Тэр үед тохоо Москва зөвлөлт холбоот улсад 13 социалист орны элчин сайдыг хамаарагч нар гээд тэндээ ажилладаг байсан тийм хүмүүс байсан. Чехословак улсын элчин сайдын хамаарагч байсан. 47-оос 50 онд. Тэгэхээр ерөнхийдөө удам дамжсан инженер, удам дамжсан дипломатчид танай гэр бүлээс ер нь төрж байгаа юм байна л гэж харлаа тий. Төрөх баха. Манай охин сүүлийн нөгөө сургалтын чөлөө яваад их сургуулийн хуулийн магистр ангид сураад сая төгсөж байгаа шүү. Тэгээд дипломатын мэрэгчлэр одоохондоо нэг 2 жил ажиллахгүй чөлөө аваад нөхөр нь бизнес хийдэг. Бас бүтээн байгуулалт зам тавьдаг өмнө гов тэгэл нөхөртөө бизнесийг л байжлаа. Тэг гэр бүлийнхээ масаа компаниг аваа явж байгаа. Аа за охинтэй гэр бүлийнхээ компаниг уламжилж байгаа гэхээр тэгэр одоо ерөнхийдөө сүүлийн үед ер нь автомагийн чиглэлрүүл одоо тендерт оролцоод байна уу? Ерөөс тендерт оролцохгүй шүү дээ. Огоцо. Тэгээд хувийн компаниудад хийж байгаа бүтээн байгуулалтанд хамтраад ажил. Тендер олдохгүй шүү дээ бид нар чинь. Тендер бол авилга. Өөцө. Тэрвээ ингээд та нарын одоо санал дэмжигдээд явах юм бол бас ялчих юм бол ном шугамаар нь явсан тендер хизээч авахгүй. За. Авилга л өгдөг байхгүй, авдаг байхгүй. Тэгэхээр чинь авахгүй шүү дээ. Өөцө. Заавал авилга шаардт юм үү? Оо, бүр онлайн цаа, улаан цагаан дээр гарсан шүү. Төрийн хэмжээний тендерт орвол хизээч хөтөхгүй. За. Тэгэл яг хувийн компаниудад хийж байгаа бүтээн байгуулалтанд хамтраад явж. Одоо манай хувийн хөшлийн чинь том том бүтээн байгуулалтуудыг хийжээ сайн байна шүү дээ. Тэдгээр тэг хамтраад тэднийхээ тослон гүйцэтгэж тэднэртэй дэмжлэг одоо ингээд хамтраад юм аяг хэл явж байна. Энэ хувийн орон сууцнууд чинь бүгдээр тендергүй гоо шүү дээ. Тийм. Тийм. Аж ахуй нэгжүүд л энэ улс их хөрөнгө нөхцөл төвчлэг авч явж байгаа шүү дээ. Тэгэхдээ энэ засаг дор чинь сүүлийн 8 жил аж ахуй нэгжүүд л хааж байгаа бол 15 онд арсны засаг болж байгаа та 3 шатлалтай татвар нэг шатлалтай болгоод 10 ос дэш гар бүх татвар 10 ос дэш гараагүй байхгүй. Тийм. Одоо
Нөгөө ардын амч 16 дорил чарлсаар гал нэг татвар нэмэхгүйгээл гарч ирсэн. 9 төрлийн татвар нэмээд одоо аж ахуйн нэгжүүд дээр нуруунд дээр орж байгаа татвар чинь 47-8% болцсон байна шүү дээ. 9 төрлийн татвар нэмэгдсэн гэж юу? Нэмэгдсэн шүү дээ 9 төрлийн татвар. Хөөхөө би нэг заа 2-3 төрлийн татвар нэмэгдчихтэй гэж анзаарч байгаа л да. 9 гэхээр чи бас арай л 9. За жишээлбэл жишээлбэл нийгмийн дадхлын шимтгэл чинь 11%. Тэр чи яг одоо нэг хуулиараа нэг ганц 2 хувиар нэмэгдээд л байна. Тэгэл одоо хадгаламжаас татвар авдаг болсон. Хадгаламжийн болгоо. Тэгэл дээр нь хүн амын орлогын албан татвар нэмэгдсэн гэдэг. Тэгсэн. Ерөөсөн бүх төрлийн бүх нөт нэмээ үртгийн албан татвар нэмэгдсэн. Бүх татваруд чинь нэмэгдээд 10%-ийн татвар чинь 47.8 болчлоо. Аж ахуй нэгжид нийлээд түүнээс авч байгаа цалингаас авч байгаа цалингийн татвар чинь байна. Нийлээд нэг 40-ийг болчихсон шүү дээ. Тийм, аж ахуй нэгждээр нь нэгж. Тэгэхээр чи хараа 15,121,000 аж ахуй нэгж байсан байхгүй юу? Одоо 57,000 дампуурлаа зарлцсан аль бисоор. Үу зөө. Тэгээд 30,000 X тайлгын 40,000 идэвхтэй тайлан өгсөн улсад татвар төлчихнэ. Үу. Тэгээд энэ татвар үйлчлэгчдийн тоо энэ хэмжээгээр багассан гэж хэлэх гэдэг нь. 120,000 чинь 80,000-аар багассан байгаа юм шүү. 40,000 аж ахуй нэгж өнөөдөр хамгийн сүүлийн хамтлалтай ажилтнуудын танхимын мэдээлэлээр 40,000 нэг аж ахуй нэгж татвар төлж байгаа. Үу зөө. Тэгж дарамтлалцсан шүү. Татвараар татврын маш буруу бодлого байна. Бараг бизнес хийсэнс болсон дээр гэдэг. Тэр болсон дээр шүү дээ. Замруул явчих. Бүгдийн тэр бизнесийн дампуурыг татан болгоод аж ахуй нэгж хавчиж авчихад баг ажилтнуудыг нэг бий болгочоод тэргээ халамжлал халамжийн мөнгөд төдөө халамжийн ус болгоч. Одоо танай компани ингээд татвараа төлөөд явхад бас нэлээд өндөр дарамт байна. Байна ч шүү дээ. Тэгэл дэд үсээ ажиллаж хийчихсэн шүү. Тэгэл тэгтэл тэгэл бас нэг хэдэн 60-70 ажилтай орлоготой байхын тулд ма хийчихлээ шүү дээ. Аа. Тэгэд татвар энэ өндөр болохоор аа. Ард иргэдийн нуруунд дээр ч ачаал нэмэгддэг юм байна. Хоёрын компани ч ашигт үүдээ татвараа нэмээд байгаа юм биш. Юу өмнөө өсгөхөд байгаа юм биш. Татвар нэмээдээ тоглоод дагаж өмнө өсөд. Бас нэг цаана 10% ашиг хийчих санаатай шүү дээ. Ер нь тэр нэг 10-15% ашиг хийхлээр ингээл 47-8% чинь 60% болчихж байгаа шүү. 60% нэмээ үртэг шингэнэ мэнгэнэ үнийн булганаас чанаржуулна гэж яриад байт нөгөө талаа худлаа яриад татвараар дарамтлаад тоглоод чинь аж ахуй нэгжүүдийн татвар нэмэгдлээр өртгө нэмэгдээд байгаа юм байна. Тэгэхээр ард иргэдийн чинь нуруун дээр очиж байгаа. Тэгэхээр энэ үнийн өсөлтийн эсрэг арга хэмжээ авахд усаас нэг ганц нэг салбар татаас өөх биш. Нийтд нь ерөнхийдөө бүх бизнес аж ахуй нэгжүүдийг татварын хөнгөлөгч гэдэг юм уу урамшуулах тийм одоо арга хэмжээ л авах ёстой гэж хэлэхэд. Татварын хөнгөлөлт татвар авахд аж ахуй нэгж чинь буцаас эргэн ш. Та ингээд нэг зөвөр яг статистикээс 15-нд Монголд ард тэ дундаж иргэд 67% байсан шүү. 67 дундаж иргэд байсан. Дундаж орлоготой. Нийт хүн амын? Нийт хүн амын. Одоо 27%. Бөөх. 40 дахин багассан байна шүү дээ. Тийм тийм. 40%. Наад зах нь хаанахын тоо вэ? Статистикийн тоо. Дундаж давхар байхгүй бол энэ нийгэм чинь сүрээ дуусчих. Монгол улс тусаа. Ядуур л орчихсон шүү. Арай баяжаагүй байх. Талаас ихний ядуу. Нийн ядуу талаас ихнэ. Тэгэл статистикийн мэдээ нэх гоё мэдээнүүд яриад тэ. Монгол хүний дундаж цалин чи огцсон бүсэд 2.1 сая төгрөг болцсон гэсэн шүү. Дундаж цалин гээд дотоод энэ төвтэй хүний тэгээ дундаж орлого 5,000 доллар төрсөн гэсэн 18 сая хаана байгаа юм? Тэгсэн. Хаана байгаа юм? Хаан тэр хүмүүс байгаа юм? Байхгүй. Бүгдөө ажилгүйчүүд игнэд орлого хүмүүс игнэнд орсон. Тэгэл амар мундаг мундаг мэдээ яриад байдаг. Ядуурл нэмэгдээд байдаг. Тэ? Тэр энэ зөвхөр цаасан дээр их л өсөлт гэж таалах гэдэг юм аа, тэ? Эдийн засаг тоон утгаар өсч байгаа. Нөгөө дотоод энэ төвтөлтөнд автоматар хүчээр үсгээд экспорт импорт амар нэмээд гаргаад ирэхлээр чинь өсчих. Нөгөө өсцөн дүн дээрээ нөгөө бүх хүмүүсийг тэгшдгэлээр нэг баян хасны ялгаа хитцсэн байна шүү дээ. Тэн дээр чинь зардал дундчлаад гаргаж ирж байна. Мөртлөө хүн амын ихэнх нь орлогогүй болсон байхгүй юу? Иргэдийн амьдрал дээр эдийн засгийн өсөлт наалдахгүй л байгаад байна л да. Эм дээр байгаа онсон бодлого явуулахгүй нөө эсвэл одоо юунд дээр нэг л зориуд энэ бодлогоор явуулаад байгаа юм биш үү? Зориуд юм ядуу байлгаад тэ халамжаар халамжинд байлгаж жагаад загнадаг, дураараа загнаад, дураараа сонгууль өгүүлээд, дураараа оноо аваад мөнхийн төр барих гал ингэдэг үзээд байгаа юм биш үү? Тэм жинхэн төрийн эсрэг гинтэрэг байгаа зүт. Энд чинь Монгол улсынхаа эсрэг гинтэрэг байгаа зүт. Хүчинд анжилтаа орлого дээр үүдэг юм гэж бол татвараа багасгах татрыг байх төвшөнд хамгийн бага төвшөнд буулгачаад тэгээд аж ахуй нэгжүүдийн бөөнөр нь бол тэр 180,000 дампуурсан аж ахуй нэгж чинь
тий? 3-аар бодоход, 4-өөр бодоход 500 мянган, 400 мянган ажиллаж байгаа. 400 мянган орлого болчихлоо жаан. Нэг ирүүлэн 400, сая 600 мянган орлого болчихж байгаа. За та эрх баригчдыг одоо ингээд татвараар дарамтлаж ингээд шүүмжилж байгаа бол танаа нам эрх барьлаа гэж бодъё. Тэхийн бол татварыг одоо хангалттай хэмжээнд буулгаж чадах юм уу? Хангалттай хэмжээнд буулгах. Төсөв ялд бүрдүүлэх ингээд бас толгойн өвчин болж байна. Төсөв бүрдүүлэх чинь харин анцхан нэгжүүдэд дэмжиж чийл бүрдүүлж байна. Нөгөө талд нь татвар нэмээд төсөв бүрдүүлэхдээ татвар нэмээд байхлаар чинь далд эдийн засаг. Далд эдийн засгаар орчин тэгэл зөвхөн томоохон анцхан нэгжүүдлүүдэд бүх анцхан нэгжүүд нь дампуурчлаа шээ. Тэгэхээр төсөв нэмэгдүүлэхэд бол анцхан нэгжүүдэд төрөөс дэмжих хэрэгтэй. За татварын бодлогоор дэмжих хэрэгтэй шээ. Зөвөр нэг хүн 100 мянган төгрөг халамт тараага татврынх нь бодлогоор тий бизнесээ хөгжүүлэхэд нь ажиллаа хийхэд нь татврын бодлогоор дэмжлэг үзүүлдэг тэр компаниуч боцал өс байгуулалт чиглэл чиглэлээрээ бизнесээ бизнес яг жинхэнэ бодтой өснө. Өс өснө шүү дээ. Татврын бодлого тэгээ Монголд одоо ийм хачин хулгай зэлгээтэй газар тий далд эдийн засгаас гадна хулгай хийхэд зөвөр хэрэгс төрлөө шүү. За ингээд бидний ярилцах цаг ингээд дууссан байна. Тэгээ бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлаа өгснөд баярлалаа. Тэгэхээр та одоо уулуурхаан асуудал эрхэлсэн одоо бодлогын зөвлөлийг одоо арчснам дотор тэргүүлж байгаа гэж ойлгосон тийм үү. Тэгэхээр ялангуяа энэ Монгол улсын эдийн засаг ер нь уулуурхаагаас хэд хамааралтай болчиход байгаа. Эсвэл одоо юу гэдгийг одоо баялагын хуваарлалт нь зөвхөн хэсэгхэн хүмүүст очиад байгаа гэдэг энэ асуудал дээр бас бодлогыг зөв зохицуулах тал дээр та бас намдаа зөвлөж ажиллаарай. Ингээд танд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Таны захиасыг биелүүлээ. За. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлага Арчс намын уулуурхаан бодлогын зөвлөлийн дарга Ариун Болд оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч тахын баярлалаа.